За төсвийн тодтолтой холбогдуулаад асуултууд байна. За энэ төсвийн хэрэгэлт гэж сая засаг дарга танилцууллаа. За энэ дотроос би нэг зүйлийг асуух гэдэг. Төрийн аль багш төрийн байгууллагуудаас 7.1 тэрэм төгрөг хэмнэ гэж байна. Тэгэхээр энэ цалин нийгмийн даатгал гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр төрийн аль багч чинь өнөөдөр одоо авж байгаа цалин гэдэг юм бол үндэл бол хүүхднийхөө доогшох үйл юм байгаа шүү дээ. Бид нөрөө цаашдаа төрийн аль багчийн цалин харин хурдтай сайхан нэмээд тэнд ажиллаж байгаа төрийн аль багчдын чадварыг сайжруулад ингэ юм бол энэ хүмүүс чинь төрийн аль багчийн мөрийг зарчмаараа тэгээд явуулдаг болчвол их зүгээр байгаа маа. Өнөөдрийн энэ Монгол улсын Улаанбаатар хотын бүх бодлого шийдвэр энэ юмнууд чинь төрийн аль багчаас гарч байгаа шүү дээ. Тэгэхгүй бол нэг дарга ирээд нэг санаагаараа нэг юм зохиогоод яриад явдаг төрийн аль багчд нь үнгүй чадваргүй хүмүүс байдаг. А сүүлийн гоо чадвартайгууд нь бол өндөө тэрийг төрийн албыг бол тооч орч ирэхгүй байна. Тэгэхээр энэнийг тодорхойлно. 7.1 тэрэм төгрөгийг яаж хэмнэж байгаа юм бэ? Цалин нийгэм даатгалаас хэмжээ. Цалингийн хэмнэлт энэ төрийн албагч цалин багтаа багт нь дахиад нэмээд 7.1-ийг цалин нийгмийн даатгалаас нь хэмжиж байгаа мөгөөд энэ хүний нөөцийн нөхөн хангалт хийгдээгүй байгаа энэ хэмнэлтийг хэлж байгаа. Өөрөөр хэлбэл одоо цалинжиж байгаа хүмүүсийн цалин нийгмийн даатгалаас хэмнэлт огт үүсгээгүй. Өнөөдөр нийслэлийн нутгийн захиргааны байгууллагуудын нийт түвшинд нөхөн хангалт хийгдээгүй хувь хэмжээ 25% дутуу явчихаг. Тэгээ энэ хуваарь яа. Одоо цаашид ер нь төрийн албыг чадварлаг цомхон болгох энэ тал дээр бас эргэж ажил хийя. Би өчигдөр нийслэлийн нөгөө төлөөлөгчөөр сууж байгаа зарим орнуудад сууж байгаа хотын төлөөлөгч нарыг бүгдийг онлайнаар дуудаж хурл хийсэн. Тэгээ би энэ хүмүүст хамгийн ихний ээлжинд өгсөн үүрэг даалгавар өнгөрсөн хугацааны ажлынхаа тайлан тавиа. Өөрөөр хэлбэл энэ нийслэлийн одоо нийслэлээс салин авч байгаа хүний тайлангаа тавих хэрэгтэй. Хоёрдугаарт эх хонд хийж хэрэгжүүлэх ажлынхаа төлөвлөгөөг танилцуул. Энэ нь хөгжлийн бодлого төлөвлөлтөд уялдах хэрэгтэй. Гуравдугаарт тухайн суугаа орносоо энэ нарийн мэрэгжлийн инженерүүдийг нийслэл Улаанбаатар хотод эх оны 1 сарын 1-ээс контракт гэрээний үндсэндээр ажилуулах юм боломжтой хүмүүсийг судалж танилцуул гэдэг үүрэг өгсөн. 12 сарын 10-нд би эхний өгсөн үүрэг даалгавраа биелтийг одоо хянаж ажиллана. Тэгэхээр би энэ бүр юу хэлэх гэж байгааг бол ер нь нийслэлийн төрийн албаагчдыг чадварчлах инженерийн энэ одоо албадуудыг бүгдийн нарийн мэрэгжлийн өндөр технологи эзэмсэн мэрэгчлнүүд хажууд нь зөвлөхүүдээр ажилуулах юм одоо бодлого байна. Орон сууц нийт аж ахуйн төв, за цаашлаад ус уугийн өдөртөх газар, за барилга хот байгуулалт, хот төлөвлөлтийн газар, зураг зөрчлийн хүрээлэн, нийслэлийн авто замын газар, нийслэлийн нийтийн тээврийн газар гэдэг энэ байгууллагууд дээр бид нар гадны Япон, Солонгос, магадгүй Европын ийм одоо зөвлөхүүдийг контракт гэрээний үндсээр ажилуулж энэ бас бидний инженерийнхээ бодлого дээр нэг бас нэг өөр нүдээр хардаг ийм том баг ажилуулъя гэдэг ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа гэдэг бас автоматар төлөөлөгчд хэлий. За мэри зарчим дээр бол энэ манай төрийн албаны хуулийг би бас өмнө нэх ахтар тэгж нэг би нэг 10 оноос хойш ер нь төрийн албаны хуультай нэх яг нэг нөгөө хэлэхэд ноцтой юм байна. Би өмнө нь бол яг нөгөө дүүрэгт ажиллаж байхад төрийн албаны хуулийг нэлээд бас судалсан байсан. Гэхдээ одоо юу болсон бэхээр дүүргийн хилцэн дарга хийж байгаа хүн нийслэл дээр меритээр дэвшиж одоо хилцэн дарга газрын даргаар ажиллах боломжгүй болчихлоо. Өөрөөр хэлбэл нийслэлийн агентлагийн дарга бол эргэсэн төшмөл. Энэ хоёрын хооронд ингээ аюу том зай өс. Тэгэхээр бид нар чинь жинхэнэ мэри зарчим гэдэг чинь хороонд ажиллаж байгаа дүүргэд чанагдаад дүүргээс нийслэлд ирээд нийслэлийн таман газар чанагдж байгаа нийслэлийн агентлагийн одоо удирдлагаар очих энэ зарчмыг хэлж байгаа шүү дээ. Гэтэл энийг ингээд төрийн албаны хуулиар хаацсан. Тэгээ бид нар сая нөгөө өргөн барьсан хуулийн дээр төрийн албаны хуулийн дээр жоохон өөрчлөлтүүд оруулж өргөн барьчих. Ялангуяа одоо Оснокт ажиллаж байгаа хүн захирчин ажлын албаны зөвхөн мэрэгчлэрч ажиллаж болохгүй. Ягд бол энэ хүн Оснокт насаараа юугаар ажиллаж байгаа шүү дээ. Одоо яг тэр мэрэгчлэр ажиллаж. Тэгэхээр энийг бид нар бас юм тохируулдаг механизмыг саяны энэ хуулийн дээр өргөн барьцсан явж байгаа. Тэр нь бас яг нийслэлд энэ чиглэлээр ажилласан залуучуудаа өөрөө чи хэлж байгаа мэрит тулгая гэж. Одоо 24 оны төсөв ингээд орж ирнэ удахгүй. За урд өрдийн өнгөрсөн 3 жилийн хугацаанд бид нар бол саналаа нэх
оруулаад бариад ингээд тусгаж явдагчгүй энэ дээр санал аваадч явдаггүй нэг боожор жийл хүчлээл олон хоороо төрүү ярэл баталчсгал асуудал байсан. Тэгэхээр энэ оны төсвийг бас нэг арай тэхгүй байгаасаа гэж би танаас хүсэж байна. 45 төлөөлөгчөөс нэг бүрчилсэн саналын аваад уулздагчдуу ингээд бас нэг нээлт яваач. Сая улсын төсөв яхад сонгуульд зарцуулсан төсөв боллоо гэж олон нийтээр зөндөө ярьлаа. Яг тэрнтэй адилхан нийслэлийн 24 оны төсөв ерөнхий оны сонгуульд зарцуулсан тийм шоуны битгий байгаасаа гэж би хүсэж байна. Яагаад гэвэл 45 төлөөлөгч өнөөдөр иргэдээс Улаанбаатар хотод сонгогдсон нийт иргэд ба